нэр дэвшиж Жамсангийн Бат бол намын мөрийн хөтөлбөрийн хамгийн чухал зорилт болох байгалийн баялагын шударга хуваарлтыг сонгогчдод танилцуулж байлаа. Мөн тусгаар тогтнол эв нэгдэл эвсэл байгалийн баялагын цөөн хідэн эрх мэдлүүд өрн таран хидгийг өөрчилж бүх нийтээрээ тэгш тэнцэн хувааж Монгол төмөндөө хамгийн өгөөжтэй хэлбэрээр шударга хуваарлах талаар мөрийн хөтөлбөртөө тусгасан. Энэхүү намын хөтөлбөр Жамсангийн Бат бол Чингэлтэй дүүргийн 9-р хорооны сонгогчдод хийх уулзалтын үеэр танилцуулж байсан юм. Би байгалийн баялагийг шударга хуваарлах гэсэн уриатайгаар ийм зорилттойгоор энэ сонгуульд оролцож байгаа. Энэ маань бол Монголын баялаг гадагшаага зөөгдөөд энэ дарга нарын карма руу ороод байна. Офшор данс руу ороод байна гэдгийг бол хүмүүс мэдж байна. А энийг үнэхээр Монголдөө үлдээх гэсэн шинэ хүчин гарч ирж байна. Энэ шинэ хүчин чинь хин гэж хүн байна вэ? Энийг нь одоо олж уулзъя гэдэг бүр зориуд одоо өнөөдөр би 9-р хороон дээр ажиллахад 7-р хорооноос эдгээр хүмүүс ирж байна. 10-р хорооноос хүмүүс ирж байна. Энэ хүмүүс бол ирж саналаа хэлж сайхан дэмжиж байна. А байгалийн баялагийг яаж хуваарлах юм бэ? Яаж шударга хуваарлах юм бэ? Ард иргэдийн асуудлыг яаж шийдвэрлэх юм бэ гэдэг талаар үнэхээр одоо Чингэлтэй дүүргээс өнгөрсөн 8 жилд их хурл суусан би Гардгүйгийн баяр сайхан гишүүнтэй болоод ард өмнөхөө өмнө сонгогчдийнхээ өмнө мэтгэлцэж хаалц мэтгэлцэж энэ бодлогоо ярий гэж дуудаад байгаамаа. Тэгээ одоо баяр сайхан гишүүн маань ерөөсө хариу өгөхгүй байна. Би одоо энэ хүнтэй болоод яагаад энэ асуудлыг шийдвэрж болоогүй юм? Одоо ямар бодолтой байгаа юм? А манай нам ямар бодолтой байгаа гэдэг энэ хүмүүсийнхээ өмнө энийг нь бол ил тод ярьж шударга өрсөлдөж энэ хүмүүстэй зөвийг нь сонгох боломжийг олгоё гэсэн үднээс энэ уриалгыг хүргүүлээд байгаа. За нэр дэвшигчтэй уулзсан иргэдийн олонх нь байгалийн баялагаас шударга хуваарлалт гээх гарц шийдлүүдийг таатай хүлээн авч байлаа. Мөн байгаль экологик гэх чин сэтгэлтэй хүн хэмээн ам сайтай байсан юм а. За ард түмний хүсэн хүлээсэн шинэ хүчин, шинэ намын төлөөлөл болон нэр дэвшиж байгаа Жамсрангийн Батоолыг дэмжиж байгаагаа Чингэлтэй дүүргийн 9-р хорооны иргэд илэрхийлсэн юм а.